За сайн мэцхан уу Three Body Problem номын part 2 буюу 2 дугаар сэгийн бэлэн боллоо. За тэгэхээр өмнөх номын маань сүүлийн хэсэг нь болохоор Ван нөгөө Three Body тоглоомыг одоо тоглодог хүмүүсийн фэн клубын уулзалтанд өргөцснээр дууссан. За тэгээ Ван маань болохоор энэ урилгыг хүлээж аваад Three Body тоглоомыг тоглодог хүмүүстэй уулзгаар шийднэ. За тэгээд энэ уулзалт болохоор нэг юм айгу жижигхэн тэгээд хүний нүднээс хол юм кафед, кофе шопт болдог. За Ван тэгээд тэр кофе шопт очсон чинь өөртөө нийлээд нийт 6 хүн байдаг. За тэгээд тэр дунд болохоор одоо ингээд амарлаг, философч, эрдэмтэн, бестселлер номын зохиолч, хятадын тэг хамгийн том одоо софтвер компани дэд ерөнхийлөгч энтрээ дандаа амар лаглаг хүмүүс байдаг. За тэгээд тэр хэд ингээ хүлээгээ байжсэн чинь нөгөө урилгыг явуулсан тоглоомын админ залуу ирнэ. За тэгээд тоглоомын админ залуу ирсэн чинь нөгөө хүлээгээ суужсэн хүмүүс чинь бүгдээрээс амар гоё тоглоом байсан. Бид нар одоо бараг л өдөр тутмын амьдрал маань амар уйтартай санагдаад байгаа. Тоглоомд бүр өстө орцсон гэл бүгдээр ингээ ам амаа ингээл уралдаал амаа олохгүй магтсан. За тэгсэн чинь нөгөө нэг тоглоомын админ залуу маань болохоор за хэрвээ та бүхэнд энэ тоглоом тийм их таалагдсан бол би нэг сонирхолтой тэгээ аюу чухал мэдээлэл хэлье. Тэр нь болохоор Санти гэдэг одоо тоглоом дээр гардаг гариг бол яг бодит гэж хэлдэг. За тэгэнгүүт одоо нөгөө хүмүүс бүр маш их гайхаад юу вэ үнэхээр тийм гариг байд юм уу хаана байдیں۔ Одоо манахаас хэр зайтай юм те үнэхээр одоо ингээд тийм докторгүй эмх замбраагүй доктортой иргэн ингээд ингэж байдаг юм уу үнэхээр хүмүүсээ хамгийн гол хатаагаад хадгалчтэй юм уу гэл бүгдээрээ ингээд тал талаас нь ингээд барьж идэх шахаад асуунаа. За тэгээ манай залуу болохоор админ залуу болохоор хариулна. За ингээд зарим асуултын хариултыг бол би өөрөө ч мэдэхгүй. Зарим асуултын хариултыг бол та бүхэн ингээд цаг хугацааны явцад өөртөө олж мэднэ. За тэгээ үргэлжлүүлээд админ залуу болохоор яг Three Body гэдэг энэ тоглоомын гол зорилго нь болохоор яг Санти гэдэг одоо энэ гаригтай симпатик хандгатай энэ гаригийнхан айл хэдийн танилцчихсан энэ гаригийнхныг одоо дэмжих хүмүүсийг цуглах зорилготой гэж хэлнэ. За тэгмээ цугласан хүмүүсээс болохоор бас ганц хоёр нь бол энэ Санти гарихныг дэмжихгүй гэж хэлснээс болоод одоо тоглоомыг тоглох эрхээ асуулдаг. За Ван бол мэдээж нөгөө Даашитай хамтарч ажиллаж байгаа. Одоо цагаараа өөр те далд санаатай далд зорилготой байгаа учраас Санти гарихныг бол дэмжинэ гэдгээ илэрхийлдэг. За тэгээд Ван энэ уулзалтаас гараад гэртээ очиод Three Body гэдэг тоглоомоо 5 дахь удаа тоглоно. За энэ удаа тоглоомд орсон чинь тэгсэн чинь ерөнхийдөө айгүй өөр ингээд орчин ухтаж авдаг. Ингээд дэлхийн тэр тоглоомын гариг нь айгүй өөр болцсон юм шиг. За тэгээд Ван жоохон гайхаа ингээд байжсэн чинь хаана нэгтээс амар гоё хийл хөгжмийн ая гарна. Хийл хөгжмийн ингээд тэр ая гарч байгаа зүг рүү яваад очисон чинь Айнштайн ингээд хийл хөгжим тоглолцсон сууж идэг. За тэгээ Айнштайнтай ярилцаад дараах мэдээллүүдийг олж авна. За тэрний үе юм бэ гэхэлэр энэ нөгөө Сантигийн гаригтай нэг удаад нөгөө 3 нарн ингээд гаригтайгаа айгүй ойртож ирээд за тэгээ тэрний нөгөө татах хүч мөчнөөс болоод гариг нь ингээд дундуураа ингээд хоёр хуваагдсан гинэ. За мэдээж энэ бол бүр асар их том тий агуу том сүрэл болсон байж таараа. За тэгээ хэдэн мянган жил хэдэн сая жил өнгөрсний дараа болохоор тэр Сантигийн гаригийн хуваагдсан хоёр хэсгийнхэн том хэсэг нь ингээд буцаад ийм бөөрийнхий одоо хэлбэртэй болоод за тэрэн дээр нь дахиад Сантигийн соёл иргэншил үүссэн юм байна. За энэ удаагийн соёл иргэншил нь болохоор одоо бидний орчин үед одоо амьдарч байгаа атомын бөмбөг мэдээллийн 90% гэдэг энэ соёл иргэншил рүү явсан гэдэг иймэрхүү мэдээллүүдийг олж мэднэ. За ингэсний дараа болохоор дахиад нөгөө тоглоомын дэлгэцэн дээр бичиг гарч ирнэ. За энэ удаагийн ингээд соёл иргэншил болохоор хоёр нар зэрэг гарснаас болоод мөксөн. Гэхдээ энэ удаад онцлог зүйл нь юу байсан бэ гэхээр Сантигийнхан бол 3 биеийн бодлого гэдэг энэ бодлогод зөв хариулт гэж байхгүй маань. Энэ бодлогыг одоо бодох боломжгүй байна гэдгийг ойлгосон. За тийм учраас Санти гаригийнхан цаашлаад одоо энэ гариг дээрээ энэ 3 нартайгаа зохицож эвлэрч амьдрахаас илүүтэйгээр шинэ гариг олж нэгээд шинэ гаригийн одоо гаригийг эзэлж амьдрахаар ингээд шийдсэн онцлог байсан. Манай тоглоомыг дахиад тоглоорой гэсэн юм бичиг гарч ирнэ. За тэгээд Ван маань болохоор тоглоом дуусны дараа гараад 30 минут амарчаад тэгээ эргээд тоглоом руу ордог. Тэгээ мань хүн бас ингээд тоглоомдоо нэлээд донцсон юм шиг байна. За тэгээ тоглоом руугаа гинт орсон чинь шууд нэг бичиг гарч ирнэ. Уул нь бол тоглоом төгсгөл бичиг гарч ирээд байдэн шүү дээ, тий. За тэгээ тэр бичгэн дээр нь болохоор яаралтай юм асуудал, гинтийн асуудал гарсан учраас Three Body тоглоомын серверүүдийг унтрааж байгаа. Тийм учраас тоглоомын хамгийн сүүлчийн үе шат руу шууд ингээд очлоо гэсэн юм бичиг байдаг. За тэгээ Ван болохоор бас дахиад их сонирхолтой дүр зураг угтаж авна. Тэр нь болохоор юу юм бэхлээр Санти гаргийнхан одоо бүр тэр хэдэн 100 сая иргэнэ бүдэнгийн эргээс сэргээчихсэн. Бүгдээрээ ингээд тэнгэрлөө ингээд хараад айгүй баясаа зогсож идэг. За тэгээ Ван болохоор бас ингээд тэнгэрлөө харсан юм. Одод ингээд нэг нэгэнд орцсон ингээд квадрат ингээд дүрс үсгэсэн. Дрон шиг ингээд дүрс үсгэсэн дрон шиг юм болцсон байдаг. Тэгээд Ван мэдээж гайхна хүү энэ гариг чи одоо одод юу болоод ингээд
дүрс үсгэж байгаад те. Тэгсэн чинь яг үндэ тэр нь болохоор од биш. Харин санти гаргийнхны сансрын флот байдаг. За санти гаргийнхан болохоор ерөнхийдөө олж эзлэх боломжтой нэг гариг олж нээсэн. Тэр нь болохоор 4 гэрлийн жилийн зайд байдаг нэг гариг. За тэгээд сансрын флотоо энэ гариг руу илгээхээр болсон байдаг. За тэгээд энэ онцгой өдрийг ингээд тохиолдуулаад бүх арт хэрэгтэй сэргээгээд ингээд бөөнөрө тэмдэглээд байж идэг өдөртөө таардаг. За тэгээд мэдээж тэр 4 гэрлийн жилийн зайдуудыг гариг нь болохоор манай дэлхий байж таарна. За ингээд тоглоомын дэлгэцэн дээр дахиад бичих гарч ирнэ. Ингээд 3 body гэдэг энэ тоглоом маань дууслаа. Хэрвээ та бүхэнд одоо сантигийнхан санти гаргахныг дэмжигчийн хүсэл төрсөн бол дэлхий болон сантигийн хамтарсан байгууллагын уулзалтанд ирээрээ илүү дэлгэрэнгүй нэмэлт мэдээллийг мэйлээр явуулна гэсэн бичиг гарч ирдэг. За мэдээж Вангийн мэйлд одоо нөгөө дэлгэрэнгүй мэдээлэл нэрээд Ван болохоор энэ нөгөө дэлхийн сантигийн хамтарсан байгууллага гэжийнх нь уулзалтанд очно. За энэ удаагийн уулзалтанд бол өмнөх одоо уулзалтаас хамаагүй олон хүн байдаг. Тэгээ илүү одоо том юм кафе гэх юм уу уулзалт болж идэг. За тэгээ Ван энэ уулзалтан дээр мэдээж Даашитайгаа ярьж тохиролцоод очсон чинь нэг зүйлийг анзаардаг. Тэр нь болохоор юу юм бэ гэхээр одоо энэ дэлхийн сантигийн хамтарсан байгууллага гэдэг энэ сантигийнхны талд ажилладаг энэ байгууллагын гишүүдэн дотроо 2 багтсан байдаг. Нэг хэсэг нь болохоор ингээд угаасаа хүн төрөлхтөн бол ингээд амар хорон санаатай мөн чанар гэж юусоо хүн чанар гэдэг юм байха болцсон. Тийм учраас сантигийнхээ ирээд дэлхийг юусоо хүн төрөлхтнийг алж устгаад дэлхийг өөрийн болгоод эзэмших хэрэгтэй гэж үздэг. Нөгөө хэсэг нь болохоор сантигийнхан дэлхий дээр ирээд хүнтэй хамтдаа ижил тэгштэй энэ тэнцүү эрэхтэй амьдран суух хэрэгтэй гэж үздэг юм хоёр хэсэг болоо уцаа хоорондоо ингээ алалцж байна. За тэгээ алалцаад хэрэлдээд жоо хүүгмэг хаялцаад байжсэн чинь нэг хүн за бүгдээрээ чимээг болоорой манай удирдагч ирлээ шүү гэд хашгирна. За тэгээ удирдагч нь гэсэн чинь нэг жижигхэн турхаа биетэй эмгөө орж ирнэ. Хинбэ гэхэлэр Евенжи дэлхийн сантигийн хамтарсан байгууллагынхаа уулзалтанд ирээд тайзан дээрээ гараад гишүүдтэйгээ ингээд ярилцаж эхэлдэг. За тэгээ ярихдаа юу ярьдаг вэ гэхээр нөгөө цэргийн нууц базд ажиллаж исэн тухайгаа за тэнд болохоор ингээд нарлуу нөгөө радио дэлгээ илгээсэн хар гаргийнхантай хэрхэн холбоо барьсан яаж одоо хариу зурус илгээсэн гэд энэ бүхнийгээ ярьж өгнө. За ерөнхийдөө ингээд Ван болохоор эргэн тойрныхоо хүмүүсийг харах юм бол энэ талаар анх удаага гэд бүгдээрээ сонсож байгаа нь ерөнхийдөө ойлгомжтой тодорхой байсан. Бидний хувьд болохоор энийг нөгөө эхний видеоны эхний хэсэгтээ ярьсан учраас бүгдээ энэ түүхийг дахиж давтаад явах. За ингээ яриад байжсэн чинь гинэт Дааши гаднаас баахан зэргүүттэй дайрж орж ирээд буудалцаан болно бөмбөг дэлбэрээд бөө юм болно. За тэгээ ерөнхийдөө бол манай талынхын юм уу те одоо байлдааны командлын төвийнхэн дэлхийн сантигийн хамтарсан байгууллагын гишүүдийг бүгднийг баривчилж авна. За энэ үед болохоор бас нэг жоо харамсалтай зүйл болдог. Тэр нь юу юм бэ гэхээр бөмбөг дэлбэрээд Дааши болохоор тэрэнд нь өртчдөг. За гэхдээ үхэхгүй зүгээр ингээд нөгөө радио тийм цацрагийн хордлогонд ингээд орох хэмжээний тийм одоо дэлбэрлэлд өртдгөө гэсэн. За ингээд нэгэнт одоо Венжиг баривчилсан учраас цагдаагийн газар аваачаад манайнаас мэдүүлэг аавна. За ингээд мэдүүлэг авах явц болохоор бас нэгэн аимшигтай үнэн тодорхой олж гарч ирнэ. Тэр нь юу юм бэ гэхээр Венжи нөгөө хайр гаргийнхан руу ингээд зурус илгээснийхаа дараа бол яг үндэ Лэй Ян хоёрт баригдчихдээ юм байлээ. Хэрвээ санаж байгаа Лэй Ян гэдэг нь болохоор Венжиг хамгийн анх нөгөө нууц цэргийн баазд ингээд аваачаад ажилд оруулж байсан хоёр цэрэг. За тэгээд нөгөө хоёр чинь нэлээ мэдээж эсэргүүцэн уурлан тэгсэн чинь яг тэр үед нөгөө цэргийн нууц баазд нь ингээд яаралтай засах нэг тийм эвдрэл гарчдаг. За тэгээд тэр хоёр болохоор нөгөө инженер хүмүүсээс учраас тэр одоо яаралтай засах одоо зүйл рүү гэлс яваад очино. Тэгээд тэр үед нь болохоор Венжи бол нөгөө хоёрыг чи ингээд ерөөхдөө алчдаг ийм үйл явдал болж исэн байлээ. За тэгээд яг тухайн үед бол энэ болсон үйл явдлыг ерөөсөө аллах гэж үзээгүй, осол гэж үзээд өнгөрөөж исэн. Яагаад тэгэхээр мэдээж Венжи чинь тэнд ингээд янтай тэр хоёр нас орсон хүний нэгэнтэй ингээд гэрэлтсэн бүр ингээд жирэмсэн ингээд байсан учраас хинч одоо Венжиг бол алчна гэж бодоагүй. Гэтэл яг үндэ ийм зүйл болж исэн. За ингээд тухайн одоо нөхөр нь нас барах үед юм. Нөхрийгөө алах үед ингээд жирэмсэн байсан Венжи ингээд хүүхдэд төрүүлээд 2-3 жил болж исэн чинь Хятадын засгийн газар соёлын хувьсгалын үеэр хилмигдүүлсэн хүмүүсээ бүгднийг цагаатгадаг. За тэгээд улмаар Венжиг болохоор Чинхуа их сургуультай эргэж ирж багшлаач гэдэг одоо хүсэлтийг явуулаад за тэгээд Венжи болохоор тэр хөдөөнөөс хүүхдэд тэрврээд Чинхуа их сургуультай ирээд одоо их сургуулийн профессор болж байгаа амьдрал үргэлжлэнэ. За тэгээ мэдээж амар том одоо тийм ингээд нэр хүндтэй сургуулийн ингээд плаг юм профессор хүн учраас Венжи болохоор янз бүрийн одоо юм судалгааны ажил гар
би оролцож ингээ явж исэн. За энэ олон одоо ажлуудын нэг нь болохоор Хятадын нэг өөр нэг мужид хөдөө айл болох те хүний хөлөөс хол газар одоо орон судлалын төв байгуулах байдаг. За ингээд одоо орон судлах төвийн байгуулахын багийн хаан ингээд ахлагч нь болсон. Ингээд хайж явж агаад Хятадын баруун хойно одоо нэг юм уулын орой дээр энэ одоо орон судлалын төв байгуулъя гэж шийдээд очоод тэр газараа ингээд үзээ байж исэн чинь нөгөө хамт явж байгаа багийнхан болон тухайн ойрхон байдаг нэг тасгыныхан тэр нэг ууланд ингээ нэг гадаад хүн мод тариад байгаа. Тэгээд тэдний хин ч англи мэддгүй учраас ингээд ярилцаж чадахгүй байгаа гэдгээ гэж хэлээд Венжигээс тусламж хүсдэг. За Венжи болохоор нөгөө англи хэлтэй учраас очоод уулзсан чинь тэр нь болохоор Evans гэдэг юм залуу байдаг. Тэгээ Evans болохоор гээд яг ингээд хүн ингээ байгаль орчиндөө муухай харагдаад байгаад сэтгэл нь ингээ шаналаад те ингээд одоо тэндээс өмнө ингээ мод бэлтгэлийн үйлдвэр байсан учраас маш их модыг ингээд тайраа дандаа юм хожуулууд үлдээсэн. Тэр бүгдийг хараад сэтгэл нь өвдөд байсан учраас тэнд одоо өөрийнхөө боломжоор өөрийнхөө хөрөнгө мөнгийг гаргаад мод тарьж байгаа юм залуу байдаг. Тэгээ ерөөдөө Венжитэй ярилцаа тэр хоёр амар сайн ойлголцсон. Тэгээ Венжитэй адилхан ингээд нөө хүн төрлөختний одоо хүн чанар мөн чанар гэдэг зүйлд ингээд бүр ингээд итгэх итгэлгүй болцсон. Айгуу тийм готрон үзэлтэй болцсон залуу байдаг. За ингээ энэ залуутай танилцсанаас 6 жилийн дараа нөгөө Evans чинь дахиад Венжи рүү холбогдоод хоёулаа нэг уулзаа ярилцъя гэд ярилцдаг. За тэгээ тэр үед болохоор юу ярилцсан бэ гэхээр яг үндэ болохоор Evans ингээд нөгөө амар баян юм нөгөө газрын тос олборлагч одоо тийм гэр бүлийн ганцхан хүү байсан юм байна. Тэгээд аав нас барсныхан дараа аавынхаа нөгөө асар их өв хөрөнгийг өвлөж аваад за тэгээ тэрийгэ ашиглаад ийм газрын тос олборлдог юм амар том асар том хөлөг онгоцыг ерөөсөө юм нөгөө хар харихантай тийм холбоо барих антин болгож ингэж өөрчлөөд за тэнгуүтээ Венжигээс авсан мэдээллүүд координатууд гэд тиймэрхүү мэдээллүүдийг бүгднийг ашиглаад бүр сантитай холбоо барьсан. Тэгээд бүр сандынханд аль хэдийн ингээ бүр ингээд одоо захидал зурсаар гэх юм уу харьцдаг болсон асар их мэдээлэл суулгуулсан байдаг. За тэгээд манай Evans болохоор ерөнхийдөө сантигийнх нэг амар дэмжигч. За тэгээд дэлхийн сантигийн нөгөө хамтарсан байгууллага гэдэг зүйлийг бол яг байгуулсан хүн Evans. Гэхдээ Венжиг болохоор нөгөө үзэл санааны удирдахч болгоод ингээд одоо символ болгоод томилсон ийм зүйл болж исэн юм билээ. За Венжигээс бас ингээд авсан мэдүүлгийн дунд нэг сонирхолтой зүйл ил болсон нь юу юм бэ гэхээр Санти гэдэг гаргийнхан дэлхий рүү протон гэдэг зүйл бол ямар ч гэсэн хоёрыг илгээсэн гэдгийг тодорхой болгосон. За тэгээд ерөнхийдөө протон нь болохоор яг нэг гэрлийн хурд мурд бол тэднэрт хамаагүй ерөөсө хормын төдий дэлхий дээр ирэх юм чадвартай юм ямар нэгэн зүйл байгаа. Тэгээд тэр нь болохоор аль хэдийн дэлхий дээр ирсэн гэдгийг нь болохоор тодорхой болсон байдаг. За энэ хооронд болохоор Даши Ван хоёр нөгөө байлдааны командлын төв дээр эргээд дуудагдсан. За тэн дээр дахиад нөгөө дэлхийн нөгөө цэрэг цагдаагийн армийн хамаг томчууд цугларсан. За тэгээ бүүнөрөө хурал хийж яадаг. За тэр хурлын гол нөгөө аженда нь юу байсан бэ гэхээр Венжигээс олж авсан мэдлэгийг ашиглаад нөгөө Evans гэдэг хүний тэр нөгөө хайр гаргийнхантай холбоо барьж байгаа хөлөг онгоц нь болохоор Атлантын далаад ягуур чөлөөтөд зорчоод стил одоо ингээ сантигийнхантай ингээ харьцаад байдаг. Энэ асуудлыг хэрхэн таслан зогсоох вэ гэдгийг одоо ярилцж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол яг манай байлдааны командлынхан болохоор шууд Evans-ийн хөлөг онгоцыг эзлээд авъя гэдэг л ийм зорилготой. Тэгээд дээрэс нь нөгөө хар гаргийнхантай одоо харьцсан байгаа тэр бүх мэдээллүүдийг өөрсдөө болгож авах те ийм зорилготой байгаа. За ингээ хоорондоо ярилцсан яаж энэ одоо асар том хөлөг онгоцыг тэгээд эзэлж авах вэ? Голноос мэдээлэлтэй эзэлж авах хэрэгтэй те. За тэгэнгүүт ингээд жишээлбэл ингээд шууд цэргийн хүчээр ингээд дайраад орчё гэх юм бол хин нэгэн магадгүй тэнд ганцхан товчлуур дараал одоо сантигийнхандаа энэ олон жил харьцсан мэдээллүүд нь устж магадaltaй. Янз бүрийн одоо тесрэх бөмбөг шийдъя гэх юм бол тэр нөгөө мэдээллийг хадгалж байгаа компьютер ч юм уу hard drive ч юм уу тий ингээд дэлбэрэлтэн дүртүүд юучгүй ингээд одоо эвдэрчих магадaltaй. Ер нь ингээд одоо орчин үед юм цэргийн техник технологи гэдэг чинь болохоор амар олон нийтэд нээлттэй болцсон зүйл. Тийм учраас одоо хөлөг дээр бол тэдний одоо бодож чадах ямар ч одоо юм зэвсгийн эсрэг хамгаалах системийг аль хэдийнэ ингээд барьсан бүтээсэн байж магадгүй гэж ингээд үздэг. За ингээд жоохон мохортлолт ороо байжсэн чинь Даши болохоор надад нэг санаа байна гэж босоод ирнэ. За тэр нь болохоор ямар санаа юм бэ гэхээр хэдхэн өдрийн дараа энэ Evans-ийн хөлөг онгоц болохоор нөгөө Панамын сувгаар гарах юм байна. За Панамын сувг болохоор нөгөө амар нарийнхан сувг гэдэг та бүхэн мэдж байгаа тий. Хэдэн жилийн өмнө бас тэнд нэг авраг том хөлөг онгоц гацаад нэг дэлхийг бас нэг шуугуулж исэн үйл явдал болж исэн. За тэгэхээр энэ сувгаар гарах гэж байгаа. Тийм учраас нэг ийм аргыг хэрэглэж болно. Тэр нь болохоор сувгийн хоёр талд нь ингээд ийм өндөр шон зоочий. За тэгээ шонг болохоор хоёр сонг хооронд нь нөгөө нэг вангийн ингээд зохион бүтээсэн
нано нөгөө асар хүчтэй бат бих утсыг ашиглаад хоёр шонг хооронд нь ингээд 50 см-ийн зайтай холбоно. За тэгээд мэдээж тэр нано утас учраас нүдэнд үзэгдэхгүй амар бат бөх. Тэгээд асар нарийнхан учраас энэ нөгөө гутах шиг эрттэй гэх юм уу. За тэгээд Evans-ийн хөлөг онгоц болохоор Panam-ын сувгаар яг тэр хоёр шонгийн голоор ингээд гарахтаа хооронд нь 50 см-ийн хэмжээтэй ингээд зүсэгдэнэ. За тэгээд онгоцон дээр бол байгаа хүмүүс болохоор яг юу болж байгааг мэдэхгүй. За тэгээд дээрэс нь нэмээд нөгөө мэдээллийг агуулж байгаа hard drive ч юм уу компьютер тэр 50 см-ийн зүсэлтэнд өртөөд ямар нэгэн байдлаар гэмтчих юм бол эргээд одоо тэрийг сэргээж авахд бөмбөгтөлтөнд өртсөн hard drive-ыг сэргээж авсанаас бүр хамаагүй л амархан байна гэдэг ийм аимшигтай санааг дэвшүүлдэг. Мэдээж бол ингээд тэнд байсан хүмүүс цочирдно. За гэхдээ энэ бол ингээд цорын ганц боломжийн арга учраас энэ аргыг ашиглахаар шийднэ. За ингээд хэд хоногийн дараа болохоор тэд нар ингээд бүгдээрээ яг энэ гол дүрүүдтэй Dashi Wang энтер маань нөгөө Panam-ын суваг дээр очсон хоёр шонгоо заасан нөгөө нано утсаараа холбогдсон Evans-ийн хөлөг онгоцыг хүлээгээ сууж яадаг. За удалгүй Evans-ийн хөлөг онгоцыг харагдаад яг ингээд хоёр шон дундуур ингээд гараад явна. За ингээд гарч явж дуусныхаа дараа ингээд нөгөө хүзэр ингээд унж байгаа юм шиг ингээд тараад унцдаг. За ингээд тэд нар болохоор Evans-ийн хөлөг онгоцоос 28 ГБ одоо мэдээллийг сантигийн талаар мэдээллийг бүгдээрээ олж авнаа. За ингээд одоо номын дараагийн хэсэг нь болохоор энэ Evans-ийн хөлөг онгоцноос олж авсан мэдээллийг ерөөхдөө бид нар танилцуулж байгаа. За одоогоос яг одоогийн болж байгаа үйл явдлаас 40 жилийн өмнө буюу Venji болохоор хамгийн анх нөгөө нэг нарлуу радио зураас илгээж байгаа тэр үед болохоор Санти гариг дээр эмх замбраагүй 90 үе болж идэг. За эмх замбраагүй 90 үе болж байгаа үед болохоор ихэнх ингээд нөгөө хүмүүс нь мэдээж хатаагдаад хадгалагдсан. Цөөхөн хэдэн хүмүүс нь өөрсдийнхөө үүрэгт ажлыг гүйцэтгээд явж идэг. За энэ хүмүүсийн нэг нь болохоор сонсогчд байгаа. За сонсогчд нь юу юм бэ гэхээр ерөнхийдөө гаргийн хаан бас эргэн тойронтой ертөнцөөс ирж байгаа юм дуу чимээ радио долгионыг ингээд сонсоо байж идэг юм ажлууд бас байдаг. За тэнд ажиллаж байгаа ерөнхийдөө тэр ертөнцөөс ирж байгаа дуу чимээ радио долгионыг сонсоо байж идэг хүмүүсийг болохоор сонсогчд гэж нэрлээд байгаа. За тэгээ ингээд бэжсэн чинь нэг сонсогч нэг шүн ингээд зүгээр ингээ мөрөөрөө ажиллагаа суужсэн чи гинэтэлтэй бид ингээ сансар автургын өөр нэг гаригтай найрсаг харилцаа тогтоомоор байна. Тиймээс энэ зурсыг илгээж байна гэсэн юм радио долгио хүлээгээд авчдаг. За ингээд мэдээж ингээд гариг нь те хизээс хизээ мөхөх нь мэддэхгүй юм асар юм тогтургуу орчинд ингэж хэцүү амьдарч байгаа. Одоо хин нэгэн одоо хар гаргийн хүний хувьд яг ингээд доктортой ингээд маш гоё юм уур амьсгалтай юм гариг байна. Тэнд очиж амьдрна гэдэг бол бүр ингээд мөрөөдөл нь те яг юм нэг аманд орсон шар тос шиг гэж хэлж болохоор ийм мэдээлэл ирдэг. Гэхдээ тэрийг яг хүлээж авсан сонсогч нь болохоор одоо аюу хөгшин тэгээ энэ албан тушаалд аюу олон жил ажилласан. Тэгээ дээрэс нь яг ингээд манайхаар ярих юм бол юм төрийн хамгийн доод ингээд албан тушаалтай ажилладаг ийм хүн байсан. Одоо хар гаргийн хүн байж таардаг. За тэгээ тийм учраас ингээд маш гоё юм үзэсгэлэнтэй гаригийг шатжин тэр гариг дээр байгаа хүндрэлтэн ан аратан ингээд амьтныг устгаж алж ийн гэж ингээд бодохоор төсөөлхийн аргагүй байсан учраас энэ хүн болохоор нөгөө зурус илгээсэн гаригийнхан тэ битгий хариулаарай гэж одоо анхааруулсан байдаг. За гэхдээ мэдээж болохоор яг энэ одоо ажлыг дээр нь айгүй олон дарга нар ингээд шалгаад байж байгаа шүү дээ. Тэгээд мань хүн болохоор ийм гоё таатай гаригаас ийм гоё таатай зурус ирсэн чинь битгий хариулаарай гэд бичсэн одоо зурус хариу илгээсэн байгаа нь баригдаад за тэгээ ерөнхийдөө бол дарга нар нь бол нэлээд олон хүнийг шийтгэн нэлээд олон хүнийг ингээд шатааж матаагаад бөө юм болно. Гэхдээ яг мань сонсогч болохоор өөрөө хөвшөрсөн ийм хүн байсан учраас ерөнхийдөө бол тэтгэврт нь гаргачихна гэсэн үг ажлаас нь халчдаг. За яг тэр нөгөө нэг зурусыг хүлээж авч явах үед болохоор Санти гаргийнхан сансар окторгийн флото дөнгөж барьж исэн үе таардаг. За тэгээд зурусыг хүлээж авснаас 8 жилийн дараа флото барьж дуусгаад ерөнхийдөө дэлхийр үйлгээдэг. За флот нь болохоор энэ бүр хамгийн хурднаараа явах юм бол гэрлийн хурдны одоо 11-тэй тэнцэх одоо хэмжээнд хурдталж чадах юм байна л та. Гэхдээ тэр чинь 1000 гаруй ингээд одоо сансрын хөлөг байгаа те. Тэгээ дээрэс нь болохоор энэ том хэмжээтэй хөлөг онгоцлохоор ингээд яг хамгийн хурднаараа явах юм бол асар их түлш мүш хэрэглэн гэдэг утгаараа яг ингээд дэлхий рүү ирж байгаа хурд нь болохоор гэрлийн хурдны 101-тэй тэнцэх юм хурдаар ирж байгаа. Буюу дэлхий рүү одоо ингээд 4 гэрлийн жилийн зайтай байдаг учраас 400 жилийн дараа ирнэ гэдэг мэдээллийг бид энэ намаас авч байгаа. За тэгээд нөө тоглоомн дээр гарсан шиг бөөн баяр хөөр болоод сансрын хаан флотыг дэлхий рүү илгээснийхаа дараа Сантигийн удирдагч
удирдагчид хоорондоо уулзаад нэг иймэрхүү зүйл ярина. За ингээд дэлхий рүү очтол те 400 жил болно. Гэтэл энэ 400 жилийн хугацаанд дэлхий гэдэг чинь дэлхийн ер нь хүн төрөлхтөн соёл иргэншил өөрөө ингээд маш хурдцтай хөгжөөд байгаа сүүлийн үед 400 жилийн дараа бидрийг очиход тэд нар бүр ингээд техник технологийн хөгжил нь бүр амар хурдтай яваад бидрээс илүү хүчрэг болсон, бидрээс илүү мундаг юм технологитой болсон байвал яах вэ? За тэгэхээр энэ асуудлыг ерөөсөө зогсоох хэрэгтэй гэдэг. Тэгээ хоорондоо ингээд ярилцаад нэг арга бодож олж байгаа нь болохоор за ерөөсөө дэлхий дээрх шинжлэх ухааны одоо хөгжил дэвшлиг хэдүүлээ зогсооё гэдэг ийм шийдэл төрдөг. За ингээд энэ зогсоо гаргах нь болохоор юу юм бэ гэхлээр ийм микро ертөнцид 11 хэмжээсийг хоёр хэмжээс болгож нуулаад нөгөө түрүүн хэлжсэн те бенжигийн мэдүүлэлээс бид нар олж мэдсэн протон гэдэг зүйлийг бий болгоно гэдэг. За энэ протоны болохоор амар супер компьютер гэдээ ойлгочих болно. За тэгээд сантехникийн хувьд ч гэсэндээ энэ протон бол харьцангуй нөгөө шинэ технологи учраас амар их мөнгө төгрөг зарцуулаад нэлээд хэдэн удаа бүтлгүүцжээж арай гэж нэг 4 протонтой болдог. За тэгээд протон нь болохоор софон гэд нэрлэгддэг. Софоныг софон 2, софон 3, софон 4 гэд нийт 4 софонтой болно. За энэ 4 софоныхан болохоор хоёрыг нь дэлхий рүү явуулждаг. За тэгээ эн чинь нэг амарлаг юм 11 хэмжээс зүйлийг хоёрхан хэмжээст болгоод ингээд өөрчилчихсэн те асар юм супер компьютер шиг зүйл байгаа учраас дэлхий рүү болохоор тийм нэг гэрлийн хурд мурдаар явахгүй хормын төдөд яваад ирнэ. За тэгээд өөрөө ингээд нар марны энергиэр цэнгэлждэг. За тэгээд дээрэс нь болохоор ингээд хоорондоо real time юм буюу яг бодит цаг дээр ингээд холбоо барих боломжтой ийм амар супер компьютер байдаг. За тэгээд ерөнхийдөө болохоор ямар учиртай юм бэ гэхээр софонууд одоо ингээд уус аягүй супер учраас одоо хамгийн түрүүнд хийсэн зүйл нь болохоор юу юм бэ гэхээр нөгөө игэл бөөмийн хурдсуур гэдэг байгаа зүйл байгаа шүү дээ. Тэ одоо ерөнхийдөө ихэнх физикийн шинжилгээ ухаан одоо ном дээр гарч байгаа физикийн шинжилгээ ухааны эрдэмтдийн хийж байгаа тэр нөгөө туршилт энтрийг нь бодлуулах ажлыг хийдэг. За дараагийн хийдэг ажил нь болохоор одоо ингээд нөгөө вангийн нүдэнд ингээд нэг countdown цаг харагдаад байсан тий. За тэр цагийг болохоор ингээд софонууд ерөнхийдөө бичиж одоо харуулжсэн гэсэн механикаар тий. За 3 дахь хийсэн зүйл нь болохоор энэ чинь өөрөө нэг 11 хэмжээс зүйл учраас асар том болоод дэлгэгддэг. Эсвэл ингээд нүдэнд харагдахгүй болтлоо жижигэн болоод эффектчдэг юм байна. За тэгээд нөгөө хэрэв та бүхэн санаж байгаа бол вангийн зөвхөн ванд зориулаад бүхэл ертөнц анивчих болно гэж тэгжсэн. Тэг үнэхээр анивчсан. За тэрийг нь болохоор бас нөгөө софонууд яг үндэ хийсэн байж таардаг. За энэ мэдээллүүд болохоор нөгөө Эвансын ингээ хөлөг онгоцноос олцсон мэдээллүүд байгаа. За тэгээ дэлхийн хүмүүстэй одоо байлдааны командлын төвийнхэн яг одоо энэ мэдээлэлтэй ингээ танилцаад байжсэн чинь эсрэг талд болохоор сантигийнхан за ерөөсөн үүнээс хойш дахиад дэлхийн одоо манай талын ч эсрэг талын ч ямар ч хүнтэй харилцахгүй агт харилцаасаа өмнө хамгийн сүүлд нэг зурсыг л хийе гэд. Тэгээ тэнд суужсэн хүмүүсийн нүдэнд болохоор нэг зурс харагддаг. Тэр нь болохоор та нар бүгдээрээ хорхой гэсэн юм зурс байдаг. За ингээд байлдааны командлын төвийн хурлаас гараад дааши болохоор ван тэгээд нөгөө яндоны найз залуудын ингээд хамгийн анх нөгөө ванд яг юу болоод байгааг тайлбарлаж өгчээсэн эрдэмтэн залуу байсан. Тэр хоёртой ингээ уулздаг. За тэгсэн чинь вандын хоёр болохоор амар сэтгэл санаагаар унтсан байдаг. Хайр гаргийнхаа ёстой биднийг үт торхоноос ингээ доогуур үзлээ. Биднийг ингээ доромжилж байгаа учраас тэд нар бүр ингээ өөрсдөө төлөвлөгөөч нуухгүй байна. Бид нар бол үнэхээр ингээ хорхоо одоо ингээ бясалгадаад өгөх юм байна гэл те. Амар юм готрон үзэлтэй болцсон байжсэн чинь дааши. За би та хоёрт нэг газар үзүүлмээр байна. Миний машин суучих гээ. Тэгээ гуруулаа ингээ Бээжи хотоос нэлээд хэдэн цагийн зайтай Хэбэ мужийн нэг ийм тосгоны гадаа ингээ очдог. Тэгээ ингээ очисон чинь болохоор яг тариан одоо талбайн захад ирээ зогссон байдаг. За тэгээд яг тэр үед болохоор юм зарцааны нүүдэл болж таарч исэн юм уу? Тэгээ тэр тариан талбайгаар дүүр ингээ зарцаанууд бүр ингээ чихт үлэртэл ингээ хуржигнээд ингээ байж идэг. Тэгээд дааши болохоор ерөөхдөө нэг иймэрхүү санааг хэлдэг. За ингээд энэ хүн төрлөختөн бол те ингээд бүр хэдэн 10 одоо хэдэн 100 мянган жилийнхаа туршид ингээд нөгөө шавьчтай үр торхойтой ингээд тэмцэж байгаа. Тэгээд тэмцэх янз бүрийн арга ингээд боловсруулж алсан тий. Жишээлбэл ингээд хамгийн сүүл бидний мэдхийн шавьжийн хор байна. Эсвэл нөгөө шавьжийн өндгөн шавьж болж хувирхаас өмнө өндгийг нь устгадаг аргууд гаргаж ирээд. Эсвэл тэр шавьжийн одоо эсрэг предаторын тэр одоо тариалангийн талбайдаа оруулж ирдэг ч юм уу тий. Айл болгон шавьжийн эсрэг юм цацлага мацлага байдаг. Тэгээ ингээд хардаа өнөөдөр ингээд энд ийм их зарцаа байж лээ. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар бол шавьж хорхоо байж магадгүй. Гэхдээ бидний бол ирээдүйн иймэрхүү байна гэсэн одоо утгаар ярьдаг. За тэгээд нөгөө хоёр болохоор нэрээ даашиж бас хөнөөг хэлээд шүү гэд ерөнхийдөө
тайвширдаг гэсэн. За тэгээд намын хамгийн одоо сүүлчийн төсвөлийн үйл явдал нь болохоор Венжи нөгөө нэг 1960-70 онд ажиллаж исэн цэргийн нууц бааз руугаа хамгийн сүүлийн удаа очиё гэж гуйсараа очдог. За тэгээд нөгөө цэргийн нууц баазынхаа ингээ гадаа суугаад нар жаргах ингээ хард сууж байгаа. За миний хувьд бол ингээд нар жаргаж байна. Тэгээд энэ нар зөвхөн миний хувьд ч биш те хүн төрөлхтний хувьд ч жаргаж байна гэд хэлснээр энэ цуврал 3 цуврал номын маань эхний ном нь дуусж байгаа. За хоёр дахь ном дээр нь болохоор ингээд одоо бид бүхэн 400 жилийн дараа хар гарих ингээд биднийг эзлэхээр за нэг бол одоо бидний бүр устгаад дэлхийг эзэмшиж суухаар айл эсвэл бидэртээ зэрэгцээ дэлхий дээр ингээд амьдрахаар ирж байгаа гэдгийг бид нар мэдлээ те. Тэгвэл хүн төрөлхтөн энэ бүхэнд хэрхэн бэлтэх вэ гэдэг одоо яг энэ том асуултын хариултыг дараагийн номноос олж унших болно. Тэгээд хамт байгаарай.